Өнөөдрийн хичээлээр бид IELTS-ийн speaking болон writing-ийн band оноогоо өсгөх маш чухал дүрмийн бүтцийг судална. Энэ бол relative clauses буюу тодтогол холбоос өгүүлбэр юм. Ялангуяа defining болон non-defining хэлбэрүүдийг нарийн ялгаж сурснаар таны яриа бичиг илүү цогц, урсгалтай болж grammatical range and accuracy шалгуурт өндөр үнэлгээ авна. Defining relative clause буюу танын тодорхойлогч өгүүлбэр нь өгүүлбэрт зайлшгүй шаардлагатай мэдээллийг нэмж өгдөг. The man who lives next door is a doctor гэсэн жишээг харъя. Энд who lives next door энэ яг аль хүний тухай ярьж байгааг тодорхойлж өгч байна. Хэрэв энэ хэсэг байхгүй бол the man is a doctor гэсэн өгүүлбэр нь хэд ерөнхий ойлгомжгүй болно. Энэ таны яриаг илүү тодорхой болгож speaking-ийн fluency and coherence оноог нэмэгдүүлнэ. Defining relative clause-ийн бүтцийг харъя. Нэр үгийн дараа relative pronoun болох who, whom, whose, which, that-ийн аль нэгийг ашиглаад дараа нь үйл үг эсвэл өгүүлэгдэх хүн үйл үгээр үргэлжилнэ. I know the student who won the scholarship гэсэн жишээн дээр who won the scholarship аль оюутныг гэдгийг тодорхойлж өгч байна. The book that I read yesterday was fascinating гэхэд that I read yesterday энэ аль ном гэдгийг тодорхойлж байгааг анзаараарай. Энэ нь таны бичгийг илүү наривчлсан, академик болгож writing-ийн grammatical range оноог нэмэгдүүл. Харин non-defining relative clause буюу нэмэлт тодтогол өгүүлбэр нь өгүүлбэрийн үндсэн утгад заавал шаардлагагүй зүгээр л нэмэлт мэдээлэл өгдөг. My brother who lives in Canada is a software engineer гэсэн жишээг харвал who lives in Canada гэдэг хэсэг нь миний ахын тухай нэмэлт мэдээлэл өгч байгаа боловч энэ хэсэг байхгүй байсан ч My brother is a software engineer гэсэн өгүүлбэр утга алдахгүй. Энэ төрлийн өгүүлбэрийг өргөл таслалаар тусгаалдаг гэдгийг анхаараарай. Энэ нь таны бичиг болон яриаг илүү боловсронгуй болгож writing-ийн grammatical range оноог дээшлүүлнэ. Non-defining relative clause-ийн бүтцийг анхаарай. Нэр үгийн дараа заавал таслал тавиад relative pronoun болох who, whom, whose, which-ийн аль нэгийг ашиглана. That гэдэг үгийг энд хэрэглэдэггүйг санаарай. Дараа нь үйл үг эсвэл өгүүлэгдэх хүн үйл үгээр үргэлжлээд энэ clause дуусахдаа бас таслалаар төгсдөг. London, which is the capital of the UK, is a vibrant city гэсэн жишээг харахад which is the capital of the UK гэдэг хэсгийг хоёр таслалаар тусгаарласан байна. Энэ нь writing-ийн дүрмийн наривчлалыг харуулж өндөр оноо авахад туслана. Defining болон non-defining relative clause-ийн хамгийн том ялгаа нь таслал юм. Түгээмэл алдааг харъя. My friend John, who is an excellent singer, went to the competition. Энэ өгүүлбэрт who is an excellent singer гэдэг нь Johnny тухай нэмэлт мэдээлэл учраас хоёр талыг нь таслалаар тусгаарлах ёстой. Зөв хэлбэр нь My friend John, who is an excellent singer, went to the competition байх ёстой. Энэ мэт таслалын алдаа нь writing-ийн оноог бууруулдаг тул сайтар анхаараарай. Одоо сурсан зүйлээ баттах дасгал хийцгээе. The car was parked illegally was towed away гэсэн өгүүлбэрийн хоосон зай тохирох. Relative clause-ыг сонгоно уу? Сонголтууд which, be, which, see, that, the, both A and C 5 секунд бодцгоё. Зөв хариулт бол D. Both A and C юм. Учир нь энэ өгүүлбэрт яг аль машины тухай ярьж байгааг тодорхойлох зайлшгүй мэдээлэл хэрэгтэй байгаа тул defining relative clause хэрэглэгдэнэ. Defining relative clause болон аль алийг нь хэрэглэх боломжтой байдаг relative clauses-ийг зөв эзэмших нь таны англи хэлний төвшингийг сайжруулж IELTS-ийн өндөр оноонд хүрэхэд чухал нөлөөтэй. Тогтмол дасгал хийж энэ дүрмийн бүтцийг өдөр тутмын яриа бичигтээ хэрэглэж байгаарай. Амжилт хүсье. Баяртай.